Dallas Hollyang Tamiyagi. Ер нь монголчууд бол гар шуусан до 5 мал байгаа. 5 зүйл байгаа. Тэгээ энэ 5 зүйлийн дотроос хамгийн төвчээртэй, хамгийн одоо удаан амьдрч чадах нь тэмээ байдаг. Тэмээ ер нь манай говийн ганц чимэг. Унаж идэлэн, идэн уун. Монголын тэмээ чи сая өрчөөсөн шүү дээ. Одоо 200 мянган байна. Манай төлөө зөвхөн 2 өхтэй тэмээ өржүүлдэг. Хоёр өхтэй тэмээ дэлхий дээр одоо нэг 500 мянган байгаа мó гүн. Атан гэрэн очиад нөгөө тэзээ цагт жилийн дөрвөн үйлрэл ямар ч үйлрэл одоо гэрэн очиад нөгөө ямар ч хол газар явж чадах чадвартай. Унт хоол олон хоног идэхгүй явж чадана. Ус уухгүй байж чадана. Сайл урт хугацаатай бүтэн жил гараасан. Ганаал одоо төмөр гэзэлэн дотроос л аргалын түгэл үрчрэл түлчин сүүгэн ууж байна, аргийн ууж байна, өвлийн одоо энэ дөрвөн үйлрт бол ерөөсөө төмөр үйлрт бүх юугаараа хэрэгдгүү юм амтан. Ус тахын өчтөө ямар ч малаар тахгүй усыг бол төмөгээр тахаад авна шүү дээ. Хоёр батанд 80 литр ус тахал өөрөө дээр мордчоо явна шүү дээ. Морь бол чадахгүй шүү дээ. Одоо энэ говьд ч одоо төмөл байхгүй бол үндийн говь байх ёстой энэ төмөр. Алтан улсын үзүр гурван сайхан тэмээн сүргийн говьдоо тэнгэр шүргэн бараатай. Тэмээ урд эвэртэй байсан байна. Тэгээд тэмээ бол маш сайхан сэтгэлтэй амтай учраас эвэртэй нөгөө усан дээр зогсоол ингээл ус ууж байхдаа эврэ усандаа хараад их гоё байдаг байсан байна л да. Тэгсэн буг ирсэн гэж байгаа юм буг. Тэгээ би энэ над эврэний төр өгөөч ээ. Би одоо нэг чи авч байгаа нэг юу чи нэг гоёод нэг газар юу чи нэг найр чим нэгмэнд очиод ирье гэдэг ингэж хэлж аваа явсан. Эргүүлж өгөөг. Тэгээ эргүүлж өгөөг одоо тэмээ ус уучаад дээгөр хараад ингээд алсыг хараа зогсдог байхгүй юу? Тэгээд зөв нэг бууг нь эврийн аваа явуулсан учраас одоо хэзээ авчирчих бол ингээ гордод хараад байгаа гэддэг домог байдаг. Ингэн тэмээний утшигээ булга шандан бүдэг хэлсэн манхан говьдоо. 13 дөрөвтэй сайж суусан. Энэ цагаан сүдэр. Аха. Тэмээний сүх цагаан байдیں۔ Өдөртөл дундажаар тэмээнээс нэг одоо 20 орчим сааж байгаа бох. Тэгэл тэрийг 20 орчим литр саана. Одоо 12 ингэнэс шүү. Тэмээний нутаг дагавал өөр хонь тэмээ хоёр ч өөр өлчээр таймтай. Тэмээ бол ерөнхийдөө бол одоо говь идэл байна. Говь одоо бодорган, шорвог, хужирлаг, модлог, хатуу тийм ургамал хаалтдаг шүү тэмээ. Тэмээнд идэхгүй хоол байхгүй. Идэхгүй хоол байх үү? Байхгүй. Тэгээ хүн бас идэдэг. Өдөөгийн сайхан байгалийн тэр тэт хөрхөн ботог ихийг харуулна. Ботог хавар гарна. 2 сарын сүүл 3 сарын ихэр гарна. Хэд явахтан 12 1 сар тавна. 13 сар хэлээ дээ. Тэгээд 13 сар, 15 сар сүйтэй явна. Тэдэн хөөж явна. Цагаан сүгэ хүхүлэж ээжэ. Тэмээ хариулаад л хаал гэн. Хаа. Аха. Тэмээ. Хаа. Хэвтүүлэхтэй бол сөгсөг гээд буугаад бол сөгсөг гэн, буухтаа бол ихэ сөгсөг гээд босхот нь чүүгээ босхон. Хон хоёох юм бол нэлээд шанхаа хашгирах юм бид тээ. Тэмээ болго нэртэй.
Бүгд. Бүгд. 12. Өсөр нэр цагаан, шар, усан, хүрэн. Их орлоо тэмээг бол орлоо энэ төрлөд нэр сэвсээр улаах. Залахгүй, босохгүй тэмээг бол лазан, мазан, янз бүрийн нэртэй. За, дараа танилцуулна. Бүгд мал танилцуулна. Миний нэр шиг байна, таны нэр юм бэ? Шитргэн шар. Тасархаа онгод, хонгон. Батгах ахтан чихэн хонгоны нураад тэгээ тасархаа хонгот нэрээ авахгүй юу? Энэ зүгээр ясан бөхт. Нэр нь Чожиг хөрөн. Чожиг хөрөн энэ тийм ээ. Аа. Энэ бутаг бас нэрдээ тэрний бутаг. Аа. Чожиг хөрөнгийн бутаг. Ямар тийм бүтэ зэрэг одоо холын жинд явж байгаа жинчтийн тухай дуу байхгүй. Алс холын замыг алхаагаараа нь товчлдог асар их хүчтэй атан олон тэмээд минуу зэ гэж одоо оно олон сайхан намхан тэмээд тэгж магтдаг байхгүй. Холын замыг алхаагаараа товчлдог Ача чингийн хүндийгэ Амар сайхнаар нэвтрүүлдэг асаар ихэ Хүчүүтэ Атан олон тэмээд маань